Заа. Ер нь их хэцүү болсон байна. Шат шатандаа ер нь яаж ажиллаа хийгээд байгаа юм бэ? Энэ талаар бас нэг хэдэн үг хэлье гэж бодож байна. За, Эрдэнэ уулган багштай бол дэмжиж байна. За, ер нь маш зөв зөөтэй хүн ороод ирэх шиг боллоо. Одоо тийм хараа тусаар ажиллаж чадах үндсэн хуулийн зэтэд баймаар ийм хүн орж ирж байна. Энийг бол дэмжиж байна. За, тэр тусмаа одоо Монгол улсад байгаа хамгийн сайн сургууль бол Хуульжийн сургуулийн захирлаар олон жил ажилласан, багшилж ирсэн ийм хүн байна. Тэгээ олон мянган шавь нартаа сайхан үлгэр дуурайл үзүүлээд очиод ажиллах байхаа гэдэгт найдаж байна. За, үүнээс гадна Эрдэнэ уулган багшаас бол үндсэн хуулийн зэц гэдэг маань яг ямар байгуулга юм бэ? Шүүх юм уу, юу юм? Яг ямар байгуулга юм? Үндсэн хуулийг бол тэнд байгаа 9 нөхөр бол яг мандаг готоч нохоо шиг л байх хэвээр. Тэр үүргээ биелүүлж гэнэ үү? Үлгэр дуурайл энэ нь бол зөндөөл юм баа. За, энийг танаас гоё орхичий. За, нөгөө талаар энэ улсын дээд шүүх нэг сая юм ийлээ. 16 хүнээс шалгаруулаад нэг хүнийг оруулж ирж байна. Энэ бол болж байна. А, нөгөө талаараа тэндээс гаргаж ирж байгаа явж байгаа шийдвэр аливаа гарсан шийдвэр бол салаа утгагүй тодорхой байх хэвээр. Хэнийг чөлөөлөөд хэнийг явуулж байгаа. Энийг тодорхой байлгах хэрэгтэй. Энийг яагаад хийгүү юм бэ? Нэг, хоёр. Өнөөдөр 1.4 жил болсон байна гэж байна. Хугацаа хэтрээд. Яагаад энэ ажлаа хийгээгүй юм бэ? Гэсэн ийм асуулт байна. За, нөгөө талаар бол энэ манай Хуульжийн байнгын хооронд байгаа манай тэр хууль гэгдээд байгаа гишүүд, энэ манай ардын намын хөшөлтэй нөхдүүд. За, амбат шүү, 1 минут дэмжих. Таштандгийн амбат гишүүнд нэмэлт 1 минут гэдэг. Үгүй, тэр ярьж байгаа хэлж байгаа нь үнэхээр тэр одоо фашистууд, коммунистууд л гэж ярьдаг бах та. Хүнийг одоо энэ үндсэн хууль дээр байна шүү дээ. Арьс сөнг, нас хүс, шашин шүтлэг үл хамааран бүгд адилхан. Тэр хүн өөрөө ажиллаа хийгээ явж байхад тэр зөгтөө нэр усын хилээл, нас хүдийн заагаар ингэж ялгарлан гадуурхсан баягтай ярьж хөөрж болохгүй шүү дээ. Манай Ёс Зүүн байнгын хорон дарга энэ дэр анхаармаар байна шүү. Энэ нөхдүүд хэлж ярих хэрэгтэй байна. За, энэ дүгнэлтэнд ч одоо тэр зэцгийн гишүүний нэрийг оруулаад энэ ч одоо ямар утга учиртай юу болоод байна вэ? Энэ дээр одоо бас анхаараарай гэж хэлмээр байна. За, тэгээд нөхдүүдээс хариултыг сонсъё. За, 80 нэр дэвшигч. Эрдэнэ уулган. Онлын их маргаантай асуудал. За, хэрэгмэгшүүн Ганбатын асуултанд хариулъя. За, ер нь бол үндсэн хуулийн цэц өөрөө шүүх үү биш үгүй юу гэдэг асуудал бол онлын хувьд ихлээд их нэлээд маргаантай байсан. Тий. Одоогийн чиг хандлагаар бол үндсэн хуулийн цэц бол шүүх мөө. За, энийг хэд хэдэн одоо шалгуур үзүүлэлтээр гаргаж ирдэг юм байж байгаа. За, юуны өмнө бол одоо Монгол улсын үндсэн хуулийн цэц бол үндсэн хуулийн биелдэнд дээд хяналт 50. За, түүний заалтыг зөрчсөн тухай дүгнэлт гаргана. Марганик одоо магадлан шийдвэрлж байдаг. Тэгэхээр нэгдүгээрт цэцэд үндсэн хууль зөрчсөн асуудал одоо иргэдээс тодорхой эрх бүхий субъектүүдээс санал гаргасан тохиолдолд энийг бол ханан шийдвэрлэнэ. Нэгдүгээрт тий. Өөрөөр хэлбэл цэц бол өөрийн санаачлаг гэдэг юмар аливаа асуудлыг шийдвэрлэхгүй. Хэрвээ тэгхийн бол энэ бол цэцийн хараат бус цэц шүүх гэдэг байдал нь бол алдагддаг. Хоёрдугаарт яадаг вэ гэхлээр ерөөсөн цэц аливаа хэрэг марганыг хянан шийдвэрлээд шийдвэр гаргадаг. Энэ. Гуравдугаарт энэ гаргасан шийдвэр нь өөрөө эцсийн байх бөгөөд үүнийг заавал билэгдэх шинжтэй байдгаар нь яадаг гэхлээр энэ хэдэн шинжээр бол цэцийг шүүх гэж үздэг ийм одоо хандлага бол байж байгаа гэсэн ийм хариулт. Мөнхтөө шүгч 82 өнөрнөд гэж байна. Юу өргөдөө? 83. Яагаад жил? Яагаад нэг жил
3 сарын шалгуулж дээж үх явуулаг юм бэ гэж асуусан. За баярлалаа. Гамбат гишүүний хоёр асуултанд нь би хариулчихъя. Тэр зарим процесстэй холбоотой асуултыг томоо газрын дараа амар дэлгэр хариулах баха. За Улсын дээд шүүхийн нийт шүүхчдийн хуралдаанд 13 нэр дэвшигчийн нэрийг санал хураалтын хуудсанд жагсааж хуралдаанд оруулж хэлэлцсэн байдаг. За ингээд өнөөдөр болвол шинжилэн батлагдсан шүүхийн тухай хуулийн 26-гийн 4-т зааснаар болвол Улсын дээд шүүхэд одоо бүрэн эрхэн хэрэгжиж байгаа нийт шүүхчдийн олонхын саналаар асуудлаа шийдвэрлэе гэдэг ийм заалт орсон. За үүний дагуу санал хураахад нэр дэвшигч Эрдэнэ болгон бол Улсын дээд шүүхийн нийт шүүхчдийн олонхын санал авсан. За Улсын дээд шүүх ууг нь бол хоёр нэр дэвшигчээ хамтдан тодруулах боломжийг бас эрэлхийлсэн. Нийт шүүхчдийн олонхын санал аваагүй боловч хамгийн өндөр санал авсан. Түүн дотроо хуралдаанд оролцсон шүүхчдийн олонхын саналыг авсан юм хоёр нэр дэвшигчийн дунд дахин санал хураалт явуулсан боловч санал хураалтанд оролцсон хоёр нэр дэвшигчийн хинч нийт шүүхчдийн олонхын саналыг авч чадаагүй юм аа. За ийм учраас Улсын дээд шүүхийн нийт шүүхчдийн хуралдааны дэгийн 7-9 зааснаар дахин санал хураалт явуулахад нэр дэвшигчдийн хинэнч нийт шүүхчдийн олонхын саналыг аваагүй бол нэр дэвшүүлэх ажиллагааг ердийн журмаар дахин явуулна гэсэн журмын дагуу дахин нэр дэвшүүлэх ажиллагаа явуулахар нийт шүүхчдийн хуралдаанаас шийдвэрлсэн юм аа. За нөгөө талаар энэ цэцгийн хоёр гишүүний хугацаанд болсон хоёр гишүүний хинийх нь орны хүн юм бэ? Одоо хинийн бүрэн эрхийн хугацаанд болсон үндсэн хуулийн цэцгийн хоёр гишүүний хинийг чөлөөлөх вэ гэсэн асуудал яригдж байна гэж ойлголоо. Улсын дээд шүүхэд үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг чөлөөлөх хэсэг талаар шийдвэр санал гарах ийм эрх бол хуулиар олгогдоогүй. Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 3-р зүйлийн 83 дуусал хариулъя. Цэцгийн үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 3-р зүйлийн 2-т цэцгийн гишүүнээр томилох хүний тухай улсын их хурал санал болгох талаар улсын дээд шүүх зохих шийдвэр гаргана гэж заасан. За Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 25-ын 8-ын 7-д үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг эргүүлэн татах хууль заасан үндэслэл бүрдсэн бол улсын дээд шүүх санал гаргана гэж заасан. За үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 5-р зүйлийн 3-т цэцгийн гишүүн гэмт хэрэг үйлчлэгийг шүүх тогтоосон бол түүнийг цэцгийн гишүүнээс эргүүлэн татах тухай цэцгийн шийдвэр анх илгээсэн байгууллагын саналыг үндэслэн улсын их хурал эргүүлэн татаж болно гэж заасан. Ийм учраас цэцгийн гишүүнийг эргүүлэн татах энэ үндсэн хуулийн цэцгийн тухай хууль заасан үндэслэл бий болоогүй учраас улсын дээд шүүх үндсэн хуулийн цэцгийн аль нэг гишүүнийг чөлөөлөх асуудлыг нийт шүүхчдийн хуралдаанаар хилэлцээгүй. За нийт шүүхчдийн хуралдаанаар хилэлцэгдээгүй шийдвэрлэгүү асуудлаар бол улсын их хурал тайлбар гаргах эрх бол надад олгогдоогүй байна. А үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг хууль заасан үндэслэл журмын дагуу томилго чөлөөлөх бүрэн эрх нь бол улсын их хурал татгалагдаж байна. За тэр нөгөө асуулт нь намрал. За дараа нь харъя. Энэ Гамбат гишүүн түрүү очих гишүүн бас асуусан энэ Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 4-р зүйлийн 3-д цэцгийн гишүүний бүрэн эрх нь улсын их хурлаас дараагийн гишүүнийг томилсноор дуусгах болгоно гэж заасан баг. Инхээр улсын их хурл үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг томилохдоо өмнөх гишүүнийг чөлөөлөх асуудлаар тусгаалаа хилцэхгүй талаар хоёрдмол утгагүйгээр тодорхой хуульчилсан. Бүх практик прецедентээр өнгөрсөн 16 онд 17 онд 18 онд цэцгийн гишүүдийг томилохдоо тогтоол улсын их хурлын тогтоолыг дуснавч хилцээгүй. Энэ улсын их хурл цэцгийн гишүүнээр томилохоос татгалцсан бол санал оруулсан байгууллага албан тушаалтанд 7 хоногийн дотор энэ зүйлийг хоёр дахь хэсэгт заасан журмаар өөр нэр дэвшүүлнэ заасан талбарт. Өөрөвлөл тэр хүний томилохгүй бол нөгөө хүний чөлөөч болохгүй гэсэн үг байхгүй. Тэгэхээр томилогдсноор бүрэн эрхийн хугацаа дуусгар болгож чөлөөлж байгаа. Тийм учраас одоо томилох юм бол Эрдэнэ болгоныг томилох юм бол чөлөөлөх асуудал үүснэ. Өмнөх практик бүгд тэгж явсан байна. Бүх практик хууль үзээр 16 17 тогтоолын төслийг дуснаа хилцээгүү. Чөлөөлөх асуудлыг дуснаа хилцээгүү. Хоёрдугаард нь манай дээд шүүх одоо амар дэлгэр дор тайлбарлах бах. Энэ цэцгийн тухай хуулийн 4-5-д 4-р зүйлийн 4-5-р зүйлийн 5-р хэсэг цэцгийн гишүүн төрийн албаны тухай хууль заасан төрийн албаах насны дээд хязгаар төрсөн бол энэ бол нас үсээр ядгуулдаг зүйл биш. Цэцгийн тухай хуулинда төрийн албаны тухай хууль заасан төрийн албаах насны дээд хязгаар төрсөн бол
цэцэн гişүүнийг алан тушаалаас нь чөлөөлөхөр заас. Өөрөөр хэлбэл төрийн алба хаах насны дээд хязгаар 65. Энэ чухтаа бичгийг бас дээд чүүхээс манай лавлага тодруулалт ирүүлсэн. Яг энэ шаардлагаар дээд чүүх сая сонгон шалгуулалтын явцад 18 иргэн нэрээ төвшүүлж бүртгүүлснээс 3 гişүүн өөрөө татгалзаад 2 гişүүнийг төрийн алба хаах насны дээд хязгаар төрсөн гэсэн шалтгаанаар нэр төвшөгчийн чагсалтаас хассан юм бэл. Хоёр нэр төвшөгч. Энэ зарчмаар энэ хуулийн ямар төчл байхгүй. Хууль зүйн байнгаар бямцах дараа ямар ч хууль зөрчсөн асуудал байхгүй. Өмнөх практикуудыг та бүдгээр нь үзээрэй. Энэ 16 онд 11-р сарын 16-ны өдөр энэ протокол тэмдэглэл байна. Доржи одоо үрийг санал болгосон. Тогтоолын төслийг хилцээгүү. Дээч өхөөс намжлын чин батыг санал болгосон. Тогтоолын төсөл хилцээгүү 2017 оны 6 сард 2018 оны 5 сард ерөнхийлөгч Бацөхийн буян дэлгэр цагааны нанзад дорж гомжуудын туулах хүн нарыг санал болгосон. Тогтоолын төслийг хилцээгүү. Ингээд томсны дараа автоматар чөлөөлөгдөд явсан. Ийм дэгтэй. Хамгийн сүүлд 2019 он гунгаагийн баясгалыг тавлах. Энэ бүх баримтуудтай танилцж болно. Тийм учраас энэ хуулийг мушхангүй тайлбарлахгүй байхыг хүсэж байна. За ингээд